Ууцлахта оройн хэрэг. Оройн мэнд. За, тэгээд загасны блогоор хитэ алдартай. Тэгээд Хай. Хөзөр тоглох дуртай юм. Тий, яг нөө муушигт аймар дуртай шүү дээ. Муушиг л гоё санагдаад. Бусдыг чаддаггүй. За. Өнгө ижил юм байна. Тий. За, эндээс дуртай нэг хөзрөө ингэ сонгоод авч. Элэв те. Тий. Би харж болох юм уу? Харахгүйгээр дээрээс юм уу? Хамаагүй юм уу? Хамаагүй ерсэн. Надаа харуул. За, яг харахгүй байсан зүгээр юм. Харуулах юм уу? Тий. За, надаа одоохондоо камертай болно. Өөртөө бас харчих тий. За. Окей. За, би ингээм Ой, толь мөл ойлгож хараа. Шилэн дээр ойлгож. Би хөзрийг чинь болохоор нэг дөрвөн янзаар ингээд дээрээс нь гаргаж ирэх юм. Дөрвөн янзаараа? Тий. Яа гэсэн. Тэр нь ямар учиртай вэ? За. Ийм учиртай. За. За, түлхээд. За. За, голд нэг энэ хавьд хийчих. За, хийцэн тий. Тэгээд дээр нь гараараа ингээд би ингэх юм уу? Тий, ингэж. Тий, ингэнгүүт эхнийх нь бол аягүй. Хөөе, наад байж л шүү дээ. Анаасаа гараад ирсэн. За. За, одоо. За, тэгвэл бүр хамгийн доор нь чи ингээд За, хамгийн доор. түлхээд оруулчих. Түлхээд. Аа. За. Дахиад за энийхээрээ. Аа. Гараа ингэлээ. За, тэнгууд ингээ. Энэ бүгдээрээ дөрвөлжигийн 10 юм биш үү? Тэгэж шаардаж магадгүй хараа. Үгүй. Бүгдээрээ өөр байгаа шүү ингээд. Аа, тийм ээ тий. Дандаа нэг ширхэг л байгаа бүтэн үзэр гэсэн шүү дээ. Ерөөсөө цааш. Ваа. За, одоо болохоор ингээд яа гарч юу? <laughs> Ямар ядаргатай вэ? Дээшээ харуулад энэ байгаа шүү тий. Ингээ хоёр дахь энд байгаа. За. ингээ түлхэж. Хоёр аймар удаан энд байгаа, тэнд байгаа, тэнд байгаа. Ингэнгүүт ингээ хоёр дахь нь тий. Ингээ байхгүй болчих. Тэнд л яагаад гэж орчоо. Тэгээд төгсгөл нь нас яаж ингэж юу? Бүр ингээ нугалчих. Бүр хотоолгоод би юу? А одоо ингээд мэдэгдэхээр болж байгаа тий. Энэ бүр ингээд хотооцоо харагдаж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл нөгөө өөр 10 гаргаж ирээгүй гэдэг юм тийм үү? За, тийм байна. Нугалаастай чигээр байгаа. Хоёр дахь нь илүү. Аа. Тэгээд ингээд яа болооч. Энэ одоо юм. Би гэхдээ энэ үнэхээр элвийг ерөөсөө ойлгодоггүй юм. Энэ одоо яагаад нууц байх шиг байгаа тий. Мэдээж ийчид гэж байхгүй л дээ. Байх юм болов уу? Байдаг юм биш үү тий. Сая гэхдээ энэ доор байсан биз дээ. Яагаад ингэж гараад тий, өөр чинь гоё дурсгаж байгаа. Оо, баярлалаа. <laughs> Ямар идэт тий. Та дөрөв биш үү нэ чи бараг 6 янзаар сайн гаргаж 6 юм байна тий. <laughs> За, баярлалаа. Ёстой идэт юм. За, баярлалаа. Гоё бичлэгүүд нь амжилт хүсье. За, баярлалаа. За, тэгээд та хэдийнхээ зохион байгуулж байгаа энэ юм биш тий. Шидэт өнгө тоглолт тий. МӨСТОД 12 сарын 21 28-нд хүүхдүүдэд зориулсан юм гоё тоглолт болох гэж байгаа юм биш үү. Тэгээд хамгийн гол нь бүх орлого нь ингээд Зорилт бүлгийн хүүхдүүдэд бэлэг болж очих юм биш үү. Манайх за тэгээд илүү бусдыг хэлээд яг бүгд ойлгосон байл гэдэг. Баярлалаа, баярлалаа.